За, Эрдэс Резиденс төслийн маань сонгосон Samsung Smart цоож маань бол P30 Max гэсэн загварын цоожийг сонгосон байна. За, энэ цоожны давуу талуудыг бол үйлдэл нь хурууны хээ, нууц код, чип карт, гар утсаараа хаалга онгойлгох боломжтой. Цоожны гадаргуу материал бол бусад цоожийг бодвол гал тэсвэртэй, хүйтэн тэсвэртэй маш сайн чанарын цоож байгаа. Дэлгэцэн дээр код, хурууны хээ, чип карт, устын түлхүүр гэсэн үйлдлүүдийг удирдах боломжтой. Цоожны маань дотор талд дэлгэцний камер, энүүгээр гэрийн гадаа хэн байгааг харах боломжтой. Мөн энэ дүрс таны утсан дээр бас цуг давхар очно. Энх амьдралын баталгаа, Эрдэс Residence.